Энэ юу гэж вэ? Аа шууд нөгөө хашаа мордчихдаг. За, юунаас энийг авлаа. Энэ гар ингэ тавилаа. Энэ ингэж хашгаар байж нөгөө юм аа. Хашгаар чи хөлөө хаш авна шүү дээ. Баярлалаа. Шунгууд. Аа яг зөв. Одоо нөгөө өмнөх хөлрөөтэй адилхан энэ сэнжигийг би авлаа. Энэ сэнжигийг авлаа. Энэ гарыг харж ирж байгаа. Энийг ингэж авлаа тий. Эрүү яг эрүүрүү нь ингэж тухайн очингуудаа энийг хашаад мордно. Яг үлдээ авлаа. Тэрүүн дээр нь манигтай. За чи одоо нөгөө хүмүүс хашаа бодож талаа. Талаа. Дахин нөгөө юм. Талаа. Талаа. Бид нар одоо бид нар ихтэй ингэж байсан шүү дээ. Энд ингэ авсан шүү дээ. Энэ гарыг ингэ ингэж авлаа. Хуулиа аваад чаддаг шүү дээ. Манигтай. Манай усаад ингэ ингэ самбалаа. Энэ авах шүү. А энэ хөлбөмбөг тавилаа. Барилж ирсэн шүү. Нүг ингэ авсан. Энэ гарыг ингэж хийж чадахгүй гэж бодсон шүү дээ. Энийг авлаа. Энэ дээр хашаа. За ингэ. Энэ бас тийм шүү. Надад бас ингэж барилууд ингэж талж ирэх юм юу шүү. Нөө чэж юм шүү. Энэ гарыг ингэж хатчих шүү. Одоо нөгөө чи талхтай биш шүү. Чи чи нөгөө ингэж болно. Ингээд тойроод байж болно. Тэгэхээр чи наа чи хүчээр надад талхтай гэж байна. Энэ энэ биш. Энэ гарыг хөшиж талах гэсэн шүү. Энэ хүч юм. Аа за. Ингэж аваа. Энэ чи одоо чи